2014 оны эхний 8 сарын байдлаар Монголын энэ хитгэн банкны эхний 8 сарын байдлын цэвэр ашиг 350 тэрбум. Монгол ингэж ажиллаж байгаа газар хаана вэ? Эрдэнэт үйлдвэрээс өөр. Тэгэхээр энэ юу гэвэл Монгол улс тэр чигээрээ манжийн мөн хүлэгчдийн дарангуйлд орлоо гэдэг шиг л 1910 онд тийм л байсан Монгол. Яг тэр шиг бүх юмаа барьцаанд тавьчихсан хэдэн банкирын хөлдоор хэвтэж байна. Тэгэд энийг яагаад бид нар бие биенээсээ нууж хаагаад өгчих гээд байгаа юм? Яагаад гэвэл энэ банкирууд нь улс төрийн бүх намуудыг хамгийн гарах магадлалтай өрсөлддөг гэдэг санхүүжүүлдэг учраас. Өнөөдөр Монголын үйлдвэрүүдийг үнэн хэрэгтэй. Монголын санхүүгийн систем буюу энэ банкуудыг барьж байгаа хитгэн банкын эсдэл дарамтлж. Үйлдвэр барилт ямар ч байгуулах болцоо гэдэг өгөхгүй байна. Би ганцхан жишээ хэлчих. Чингис хаан банк гээд хар мафийн банк, юуны банк ч гэнүү төмийн янзаар цоллуулсан Громов гэдэг нөхөр орж ирсэн. Одоо энэ нөхөр 10 хэдэн жил, 16 жил болж байна. 15 жил болж байна Монголд. Одоо энэ нөхөр Монголыг залхижсэн юм алга. Зүгээр нэг л энд Чингис хаан гэсэн нэг жижигхэн банктайгаа л байж байна. Гэхдээ энэ нөхөр анх орж ирэхдээ яасан гэвэл 2000 онд орж ирэхдээ 100 сая доллар Братскийн народны банктай хамтраад тэндээс хөнгөлөлтөө зээл авчирч байгаад ганцхан хувийн хүүтэйгээр тухайн үед сарын 2% орчим байхад ганц сарын ганцхан хувийн хүүтэйгээр үйлдвэр байгуулъя гэсэн хүмүүс дандаа үйлдвэрийн зээл өгч ирсэн. Тэгээд энэ үйлдвэрийн зээлийг барьцаагүйгээр төслийг нь барьцаалах замаар өгсөн. Хамгийн түрүүний төслийг барьцаалсан газар бол Мах Маркет компани. Мах Маркет компани төслийг хийсэн залуучууд энэ дээр очоод энэ төслийгөө энд барьцаалуулад энэ банк өөрөө барих шатанд нь хяналт тавиад төрсөн барьцаалчаад үйлдвэрийг барьж байгаа. Энэ залуучууд ямар ч мөнгө гаргахгүйгээр менежментийн удирдлагыг хийж байгаа. Эргүүлээд менежмент удирдлага хийгээд зээлээ төлж чадах юм бол энэ хүмүүсийн өмч болоо явсан. Одоо эдгээр авцсан. А гэтэл хэрэг төлж чадахгүй бол банк өөрөө авна. Өөрийнх нь мөнгөөр байгуулсан. Энэ шиг Монголын чадaltaй залуучуудад босч ирэх ийм алтан боломжийг гаргаж өгсөн газар одоо хүртэл алга. Ингээд мах маркет байгуулагдсан. Цаас нь төслөөс өөр юу ч хий явсан улсууд эзэн болоод явцсан. Монголын махны зах зээлийн одоо хамгийн том дараачих нь Баяс Construction хичнээн олон үйлдвэр байгуул. Бүгд Чингис хаан банкны зээл. Бүх зээлүүдэд төлөөд одоо хөл дээрээ бассан. Сэргэн мандал компани. Энэ Апугийн бүх үйлдвэрүүд бүгдээрээ Чингис хаан банкны зээлээр бассан. Coca-Cola компани MCS. Энийг хэн ч мэддэггүй. Coca-Cola, Tiger-ийн үйлдвэр бүгд энэ Чингис хаан банкны зээлээр бассан. Энэ шиг ингээд Монголд миний мэдхийн сүүлийн 2000 оноос хойш 15 жилийн дотор энэ 100 сая долларын эргэлтэн дээр боссон үйлдвэрээс олон үйлдвэр Монголд бараг босоогүй. Тэгэхээр энэ юу хэлж яах гэвэл энэ нөхөр бол тэр баг хүүтэй ч гэсэн энэ мөнгөө хүүлээл авсан. Энийг Монгол хүн ч хүүлнэ үү, Орос хүн ч хүүлнэ үү, энэ хэн нэг нь хүүлнэ. Гэхдээ эцсийн эцэст Монгол үйлдвэрүүд үлдсэн. Эцэд үлдсэн. Монголд бол асар том баялаг үлдсэн. А гэтэл China банк ороод ирэхэд одоо хэн авах нь хамаагүй. China аваад нүүх юм бол тэр нэг газрыг нь авахгүй мэдээж. Энэ нэг хэдэн тоосгоо аваад нүүнэ үст. Төлж чадахгүй бол тэр үйлдвэрийг л аваад нүүнэ үст. Тэнд түүнд нь харамсгүй үед. Харан мянган социализмын үйлдвэрүүд бүгд л дампуурчсан. Тэрнээс юу үлдсэн? А тэрийг сэргээх зээлийг нь өгчихсэн бол өнөөдрийн миний үйлдвэр шиг би байшин үйлдвэрлэх комбинатыг худалдаж авсан. Дампууруулчихсан эздээс нь 97% хүртэл бид нар авсан. Одоо өнөөдөр тэр үйлдвэр 10 хэдэн том үйлдвэртэйгээр одоо 30-аас 40 тэрбум борлуулалтанд хүрчихсэн. Монголын хамгийн үйлдвэрлэж чадахгүй том том гүүр, эрчим хүчний том шугамууд, бетон эдлэлүүдийг үйлдвэрлэж байгаа том үйлдвэр болоод хөл дээр өндийчихсэн байж. Бидэнд зээл хэрэгтэй байсан. Тэгэхээр одоо над шиг бүх жижиг том бүх үйлдвэр хийж байгаа хүмүүс бол бага хүүтэй, сайн нөхцөлтэй, урт хугацаатай зээл өгөөч хийж байгаа. Өөр тэдэнд бол юугаарч тустай хэрэггүй. Бусдыг нөөцөө хийж байна. Тэгэхээр Монголын өнөөдрийн хэдэн банкир гэсэн нэртэй нөхдүүдээ энэ эдийн засгийг их сайн сайхнаар нь босгоно гэж гардах юм бол худлаа.